Төв аймгийн Дэлгэр хаан суманд суугаа анхан чулуунаа эгч Цэнцэрэн хоёртоо дараалан төрсөн баяр өдөр төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе гэж Батсайхан болон түүний гэр бүлээс гэсэн бэлгийг зориулахаар дахин залгаж байна. Байсан байна уу, энэ сайхан өдрийн мэндийг хүргэе, сайхан аварч байна уу? Сайхан. За, Чулуунаа гэж хүмүүн үү? Мөн байна. За, танд болон таны гэргийд энэ сайхан хорвоод ханш нээсэн хаврын энэл дэлгэр сайхан өдрөөр хорвоо ертөнцөд ирсэн хосгүй эрхэм дүүрэн өдрөөр дараалан мэндэлсэн даамай сайхан өдөр төрсөн өдрийн төгс төгөлдөр гал халуун мэндийг та хоёртон өргөн дэвшүүлье. За, баярлалаа. За, гэнтийн бэлэг сэтгэлийн цацал утастай мэндчилгээнээс холбогдож байна. Хэнээс хаанаас илгээсэн болов уу гэж бодож байна. Таамаглаж байгаа хүн байна уу? За, одоо мэдэхгүй. За, үгийн дээдээр ерөөе үргэлж жаргаж яваарай та хоёр минь. Сэтгэлийн дээдээр ерөөе санасан бүхэн нь биелгээ. Харсан тэнгэр нь нэвэж, даасан тэнгэр нь түшиг, үеийнөөдөн үргэлж хиймортой үеийн үед жаргаж явахын ерөөлийг та хоёртон өргөн дэвшүүлэн мэндчилье. Төв аймгийн Дэлгэр хаан суманд суугаа хүний дэд бахархал хангар сайхан ах Чулуунаа дэлбэрэлтсэн бурхан эгч Цэнцэрэн хоёртоо орчлон хорвоо дараалан мандсан баяр өдөр төрсөн өдрийн төгс төгөлдөр гал халуун баярын мэндийг хүргэе. Та хоёртон маш ихээр хайртай шүү. Хөндлөн дээдэлж явдаг шүү. Ажил үйлсэд амжилтыг, гэр бүлд нь гэгээлэг сайхан аз жаргалыг өөрсдийн биед нь эрүүл энхийн хорвоогийн дэлгэр бүхнийг ерөөе. Хайртай шүү. Хүндэтгэсэн Батсайхан болон түүний гэр бүлээс гэсэн хүндэтгэл иржээ. За, баярлалаа. За, тэгээд энэ л торгон мөч болоод дурсамж болоод бичлэг болоод хадгалагдан үлдэж байгаа. Дүү нар болох Батсайхан болон түүнийхээ гэр бүлийнхэнд зориулж хэлэх сэтгэлийнх нь үгийг энэ мөчид сонсъё. За, баярлалаа гэж хэлье та. За, тэгэлгүй яах вэ? Тэгээ нэгэн сайхан дууг хүндэтгэн ах эгч хоёрт минь зориулаад өгөөрэй гэж хүссэн байна. Утсаа салгалгүйгээр уран бүтээлийн хүлээн аван шимтэн сонсоорой. За. За, таван сайхан заяан тэгширч, есөн цагаан хүсэл нь биелэж, 10 цагаан буянан дэлгэрч, аз жаргалын хор та хоёрын минь амьдралыг дандан ивээж байх болтугай. Энэ сайхан дууг та хоёрт минь зориулаад өгөөрэй гэснийг зориулан уламжлая. Мөнх улсын орчлонгийн мөч бүхнийг хожиж яваарай. Мөрөөдөл хүслийг биелүүлэн мөнхөд дэлгэрэн мандаж яваарай. Орчлон хорвоод дараалан мандсан даамай сайхан баяр өдрийн мэндийг та хоёртон өргөн дэвшүүлэн мэндчилье. Өссөн бие эрүүл, эргэлсэн ажилдаа манлайлж, асаасан галынхан дүл мандан бадарч, ашид сайхан жаргалаар мөнхөд дэлгэрч явахын дэлгэр өрөөлийг дүү нараас нь ерөөе та хоёртоо. За танд болон таны гэр бүлийн амьдралд энэ гэгээн тансаг ёроолын тэгш дэлгэр дүүрэн жаргал бүхнийг дээдлийн өрөөн хүсье. Дурсамж дүүрэн сайхан баярлцгаагаарай, баяртай. За баярлалаа. За сэтгэлийн сайхан бэлгийг эрхэмлэн ах хоёрдоо зориулсан дүүдэн дүүгийнх нь гэр бүлд өрөн баяртай. Төвшин сайхан жаргал бүхнийг дээдлийн хүндэтгэн ерөөн хүсье.